UBS Lidtэй хамт өглөө хөгтөж байгаа эрхэм үзэгч та бүхэнд энэ сахаа өглөөний мэндийг хүргэе. Өглөө бүр шинэ мэдээлэл, шинэ зочинтой хүрдэг кофе цай нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. За өнөөдрөөс эхлэн гадаа хасах градуст орж байгаа учраас магадгүй үзэгч айгуудаа гадагшаа гарах гэж байгаа бол малгай толгоогоо өмсөөд дулаан хувцлаарай гэж сануулад өнөөдрийнхөө кофе цай нэвтрүүлгийг эхлэе. Ингээд та бүхэнд зочноо танилцуулъя. Бишгүүрч, саксофонч, томоо буюу хавг аргачаа. Өнөөдөр манай баярлахаар хүрэлцэн ирсэн байна. Энэ өглөөний мэнд төргий сайн байна уу? За, өглөөний мэнд төргий. Баярлалаа. За, сайхан үйлчж гэнэ үү? Өө, сайхан үйлчж гэнэ. Одоо тэгэл одоо л хүүтэс өвөл болж штий. Харин тийм өнөөдрөөс яг хасах гэж байна. Өнөөдөр сайхан өвөл болж гэнэ. Харин тийм. За, томоо буюу хавг аргачаа гэхээр гаахч байгаа болоо гэж бодож байна. Аа, ер нь ал урлагийн дундаа бас томоо гэдэг нэрээр алдарсан энэ хөгжимчин байна. Тэгээд сүүлийн үед одоо маш олон үйл ажиллагаа, хурим найр төр тантай тааралдаж байлаа. Тэгээд жаз хөгжим, саксофон хөгжим өөрөө тухайн үйл ажиллагаа ямар гоё иглүүлдэг, ямар гоё уур амьсгалтай болгодгийг гэдгийг өөрөө ингэ хараад байгаа учраас за энэ хөгжмийг үзэгтэд танилцуулъя. Тэгээд таны мэдрэгшлийг бас танилцуулъя гэсэн үднээс өнөөдөр нэвтрүүлэгтээ урьсан байгаа шүү. Тэгээд урилга хүлээн авсан маш их баярлалаа. За та бүхэнүүдийн сайхан нэвтрүүлэгтээ урьж байгаа баярлж байна. За тэгэхээр бишгүүрч бас саксофонч. Ер нь бол яг үндсэн таны мэрэгжил бишгүүрч гэж сонссон. Тэгэхээр тэтрүүлийнхаа ихэнд хоёлаа бас өөрийгөө үзэгчтэй танилцуулъя. Яг өөр хогоо мэрэгжлийг та өөрөө танилцуулна уу? За би ер нь бол бишгүүрч гэж явна л да. Анх бол бишгүүрч гэж явж байсан. Тэгвэл арай олон жил удаан мэрэгж ажилласан бишгүүр. Саксофонч гэсэн бас арай хожуу сурсан. Гэхдээ би ч сонирхолтой шүү дээ. Хөгжмөжийн үеийн сургууль 82 онд орохдоо 82 онд эсэж ороод фагот гэж хөгжмөнгөд орсон байхгүй юу? Тэр фагот хөгжмөнд 5 жил хичээлсэн. Фагот хөгжмөн нь үндсэндээ бол саксофонтой ерөнхийдөө далдан системийн хувьд ерөнхийдөө барих барил тоглохоор байлын хувьд адилхан тул шүү дээ. Тэр утгаараа ер нь их төхөн байдیں۔ Бишгүй тэр тоглож фагот тоглож байгаа дараа нь ардын дуужин чуулгад бишгүүр шаардлагатай болоод тэгээд үндсэндээ бол тийшээ бишгүүр сурч анх улсын ардын дуужин чуулгад 86-нд орж ирсэн. Тэрнээс хойш одоо би ингээд бишгүүр саксофон хоёулантай л одоо ингээд нөхөрлөөл явж байна. Одоо улирлынхаа улирлаасаа хамаараад ер нь бас хөгжмийн захиалгад өөрөөр байх шиг байна. Сүүлийн үед бол хурим найдар бол илүүтэй саксофон хөгжмөнтэй таныг нэлийг харлаа. Тий. Ер нь сүүлийн жилүүдэд хурим найр одоо баяр ёслолын арга хэмжээ саксофон хөгжмөнд их оруулдаг, их тоглоулдаг болсон. Ер нь бол монголчууд анх хурим дөрөнгөч ингээл хийлийн дөрүүлч юм уу сууж идэг тийм ээ. Яг нэг тийм нэг хөвшмөл байсан шүү дээ. Сүүлийн нэг ялангуяа 3-4-5 жил бол саксофон хөгжмийг их тоглоулдаг болсон. Нэгсэндээ эрэлтэгтэй болсон гэдэг юм уу нэг ажилт тий. Тэгээ тийм байгаа. Тэг ягаад гэвэл саксофон ч өөрөө баяр ёслог тийм нэг цоглог, уянгалаг мөртлөө цоглог гэл гээтэй илүү тийм сэргээж өгдөг гэж ойлгот юм би болохоо. А яг уу ерөнхийдөө уучин хөгжмөн бол энэ сонгодог утгаараа орж ирэхэд яг л нэг сонгодог маягийн уур амьсгал бүрдүүлдэг. А саксофон бол одоо яг л хүмүүс ингээд нэг халуун вайнлэрэ барай явж байхад тийм ээ. Эсвэл тайзан дээр ингээд юу заалантаа суугаад ингээд зуу татчихад тайзан дээр сакс тоглож явах чинь айгуу тийм юутай нийцтэй санагдсан юм шиг байна. Хүмүүст их гой санагдсан юм шиг байна. Тэгээд тэр утгаараа сакс тоглуулж гээд бид нараар тийм. Саксофон хөгжим ер нь жаз хөгжим хүнд айгуу тийм гой мэдрэмжийг өгдөгтэй тэр зүгээр үйл ажиллагаан дээр бүр тэгээд ерөөсөө гарч бүжгэлдэггүй хүмүүс хүртэл саксофон ч юм уу тийм жаз хөгжим сонсоод нэг одоо нэг нэг өөрж бүжгэлэх ч юм уу тийм үйл ажиллагаа ер нь их гоё тийм гэж одоо таны хэлдээр ийм гоё нийцтэй болгодог илүү халуун дулаан болгодог гэх юм уу тийм тийм болж байгаа юм байна лээ. Жаз хөгжим хөгжимчин өөрөө ерөнхийдөө бол нэгсэндээ бол эрхчлөөний хөгжим гэж хэлэх юм тийм ээ. Хүн жазыг бол одоо жаз тоглож байгаа юм зөв өөрөө яаж тул яаж тоглох өөрсдийнхөө импровизац гэж ядчих өөрсдөө зохиогоод өөрсдөө сэтгэлийн хөдөлгөөнийг бол одоо хөгжмөрөө яаж илэрхийлж болдог тийм ээ. Тэр утгаараа бол ер нь одоо жаз, pop хөгжим сонсоод сууж байгаа хүмүүс сэтгэл илүү тийм хөдөлгөөнтэй юм шиг байна. Ер нь бол тийм. За яг миний санахаар өнгөрсөн жил бишгүүр хөгжмийн за тэр хөр Монголтаа ганц гэсэн баг шүү. Бишгүүр хөгжмийн клип гарсан тань яг өөрийн тоглосон клип гарсан тий. Тий, ганц яг юу ер нь одоо яг бишгүүрээр
клип буюу дөрсжүүлсэн тийм. За 1-р, 2-р бишгүүдэд зориулсан яг хөгжмийн зохиол гэж бол одоо байхгүй л дээ. Аа. Зөвхөн ардын дууны найруулгууд бол байгаа. Жанцсан дарга ардын дууны найруул санхүү айлгуу гэж би тоглож байлаа. Миний багш одоо минь дамар ах найруулсан цэвэр охин гэл ардын дууны найруул тоглож байлаа. Аа хүчтэй хамтлагийн ахлагч Арын бол гэж залуу байдаг. Арын бол надаа бүр шинээр ай зохиогоод. Тэгээд одоо анир оркестртэй симфони оркестртэй гэсэн үг шүү дээ. Бишгүүрийн тийм гоцод бичсэн. Тэрүүгээр нэг дөрсчүүдэд клип хийсэн байгаа. Тэр бол одоохондоо бол баяжуулсан бишгүүр хөгжмийн хувьд бол нэг л байгаа клип. А бүр баяжуулсан бишгүүр. Баяжуулсан бишгүүр. Бишгүүрийн дотор олон гурван янз байгаа шүү дээ. Ардын бишгүүр, баяжуулсан бишгүүр, одоо их бишгүүр гэдэг юм чинь олон төрлийн бишгүүр байгаа. Энэ мэтчлэн уран бүтээлийн ер нь ол замыг хэр байна? Одоо сүүлийн нэг жил басна. Одоо яг ямар уран бүтээлүүд дээр ажиллаж байна? Саксофон хөгжимч төр, ер нь бишгүүр хөгжимч төр. Ер нь саксофонч бид нар бол одоо ихэнхдээ за энэ Баян Монгол дээр одоо улсын байгууллагуудад джаз бэндүүд бол өөр. Тэр бол өөрснө гэсэн урын сантай тэрийг тоглож байгаа. Одоо соло уран бүтээлчд яадаг байв үндсэндээ бол өөрсдөө гадны дууны каврууд ихэнхдээ тоглодог байхгүй юу. Тэгээ энэ тэнд очиж тоглохоор хүмүүс яадаг вэ гэхээр Монгол тэрийг тоглодог, чинийг тоглодог гэж хэл ингэдэг. Тэрнийх нь бид одоо панорам гэж юм байхгүй. Одоо манай YouTube байхгүй. Ерөнхийдөө бол караконы панорам гэж байдаг. Тэгэхээр бид нэр өөр хуу уран бүтээлчд өөрсдөө хөгжмийн зохиолчдод зохиолчсон зөвшөөрлийг аваад тэгээд тэрийг одоо студиуд одоо найруулулаа, шинээр найруулулаа, хөгжмөдөө инструментаар хөгжмөдөө зориул найруул, ийм найруулга хийлгүү тоглож байгаа. За сүүлийн үеийн уран бүтээл гэвэл за хоо инх ирэхийн нөө нэг хөшөөтэй дууга штэ. Сүүн цагаа хөрм гэж одоо хөрмийн одоо сүддүү да ер нь. Тэр дууг одоо зөвшөөрлөнд авцгаа одоо бас найруулд нь хийгээд тоглох шатанда явж байгаа. За одоо соёл эдний хамтлагийн жаргал сайхан буюу том жагаах. Том жагаахын нэг цоошин бүтээл саксофон зориуд бичсэн тийм аялгау байгаа. Бас нэг хөгжмийн номер байгаа. Тэгийг одоо энэ байдрыг институттэй бид нэр хамтраа одоо хийж байна. А бүр яг танд зориулж таны хөгт одоо саксофон хөгжим зориулж бичиж байгаа. Яг надад бол зориул бичээгүүд байхад ер нь бол жагаах өөр жагаах чинь хойно сурж байхдаа саксофоноор бас хичилж ирсэн юм. Тэгээ бас шалгалт өгч үзсэн тэг юм лээ. Тэгэхээр өөрөө сонирхолтой болохоор нэг саксо тоглоуч гэсэн тэг аялгау нэг тийм хөгжим бичсэн байсан юм билээ. Тэгээд яагаад үнсэндээ дарсан байхтай байж байгаа. Тэгээд надад санал болгоод. Тэгээд би одоо хичээж лээ. Тэгээд одоо байдрыг бол маш гоё тийм оранжрок буюу найруулах хийцэн байгаа. Тэгээд одоо бид нэг шинэ жилийн үйл ажиллагаа одоо давхцаад одоохондоо ингээ бүх юм давхцаад жоохон баг зэрэг хойшлогдчиход байгаа. Тэгээд нэг болж байгаа оны өмнө одоо тэгээд болохгүй оны дараа гаргана. Тэрийг бол гаргасны дараа бол одоо дөрчүүлэх мөрчүүлэх ажлыг бол тэгээд дараагийн шатанд ярилцах гал байгаа. Ер нь бол их гоё хөгжим болж байгаа. Айлгуу сайтай. Ер нь нэрэл саксофон хөгжмийн тоглож байгаа аялгуунууд нь дэлгэдэг ковер гэдэг яг зориулсан хөгжим хэрэг сонирхолтой юм байна. Энэ уран бүтээл хурдан гаргаарай. Бас ховаахын дээр сүүн цагаан хөрмийг маш олон уран бүтээлчд коверлож дуулдаг болохоос биш. Би бол саксофон хөгжимдэр бас харахаас сонсч амжаагүй л байгаа юм байна. Тэгвэл их гоё сонсогддог байх. Ер нь хурим дээр айгүй их тоглогддог уу? Тий, хурим дээр их тоглогдно. Хурим дээр чинь бид нэр тэгэл хаяа тэрийг тоглоно. Гэхдээ хүмүүсийн хүсэл төр гэсэн үг шүү дээ. Одоо энэ тэр караконы фонограм байд юм аа. Тийм л юм дээр тоглоно шүү дээ. Тэгэхээр тий ч одоо бидний шаардлагыг хангахгүй те. Нөгөө хүмүүс ч гэсэн бас жоохон юм. Ер нь ингээд дан ямар нэгэн фонограм дээр биш дангаар нь саксофон хөгжмөө тоглодоггүй гэсэн үг үү? Гэвь тоглоно л дээ. Ямар ч хөгжмөд дангаар нь тоглоно шүү дээ. Тий. Гэхдээ ер нь хаан одоо юунд тоглох вэ гэдэг шалтгаад байна. Шинэ нэг айдингт очичод бол би ингээд хамаг юм ашиж оруулж ирээд фонограм байл ингээд тоглохгүй шүү дээ. Яг нэг сайхан дан хөгжим зөвхөн дан хоолой тий. Тэгээ их гоё ингээд өөрөө жижиг юм фрюзаслаад ингээд тоглож болно. А тэгэхээр сонгодог оркестрүүд одоо саксофон ч сонгодог саксофон гэж байна. Цэргийн хөгжмийнх байна. Джаз байна, pop байна гэдэг ингээд эдгээр чинь өөрөө саксофон дотор 4-5 төрөл одоо сопрано, альт гэдэг ингээд бүдүүнээр ингээд явчихж байгаа шүү. Хөг өөр болчихж байгаа. Тэр болгон өөр одоо part, өөр одоо
одоо Монгол залуучдын стил гэж ярьж байгаа юм. Стилээр тоглодог гэсэн үг юм уу тийм. А миний хувьд бол ерөнхийдөө чөлөөт маягийн тийм pop jazz дуунуудыг л одоо college тоглож байгаа. Таныг бас нөө сургалтын төвтэй гэж сонссон юм байна лээ. Ямар хөгжмөөр ер нь сургалтуудаа үйл ажиллагаагаа явуулдаг вэ? Сургалтын төвөд танилцуулбал. Манай сургалтын төв бишгүүр гэдэг би өөрөө хөгжмөөр нийлсэн. Бишгүүр төв гэж байгаа. Одоо манайх төвдөгчлөлтөө үйл ажиллагаа явуулж байна. За манайх бол одоо саксофон, за тэгээ төгөлдөр хуур, морин хийл, гитар, хийл гэх мэт төрлүүдээр эсэд тач хүүхдүүд сургадаг. Данаа мэрэгжлийн багш нар байгаа. Тус тусдаа хийлэх гэхэд хийлийн багш нь төгөлдрийнхөө төгөлдрийн багш нэгээд тусдаа мэрэгжлийн багш нар заадаг. Тийм. Саксофон хөгжмийн сургалт ер нь хин хүссэн саксофон хөгжмөөр сурах боломжтой юу? Тэр бол нэгэн дэлгэрээд байгаа шүү дээ. Ер нь ямар ч хөгжмийг сурах бол хүний өөрийн эрхийн асуудал тийм үү? А зүгээр мэрэгжлийн сургалт одоо орох уугүй юу? За мэрэгжлийн сургалт одоо орхинт бол ямар шаардлага хангах хэрэгтэй вэ гэдэг нь тустай асуудал. Тэгэхээр өөрөө тэр мэрэгчлэрээ ингээд цаашдаа яваад амжилттай хоол олж идэх гэж байгаа юм шүү дээ. Чадахгүй юу гэдгийг шалгуулах. А зүгээр сургалтын төвүүд дээр очиж сонирхлоо би одоо ингээд төвдөр хүсв саксофон сурах гэсэн юм аа. Чадах уугүй болоо гэдээ ингээд асуул. Хүн өөрийн ордлогоос шалтгаалдаг. Ер нь их их чаддаг. А дундуур нь нцад хайж байгаа хүмүүс байх нь байдаг. Спорт урддаг гэж айдлах шүү дээ. Тэр чинь сурахтаа бэлтгэл хийн. За тэгэл анх сурж байгаа бүх юм хийцүү тийм ээ. Тэр дундаас чинь тэгээд хаях тохиолдол байна. А ер нь хэдээ тууштай явсан хүмүүс л үрдэн гарахгүй байх шиг байхгүй. Яагаад гэж асууж байна гэхээр саксофон одоо нэг юм үлээр хөгжим чи илүү амсгаа илүү шаарддаг байх гэж бодож байна. Тэгэхээр за магадгүй гитар сурах, төгөлдөр хуур сурах, саксофон сурах гэдэг нь бас юм амьсгалтал дээр илүү хөгцөө байдаг юм болов уу? Тийм болохоор бас хүн болгон сурах боломжтой үгүй юу гэдэг. Тийм. Ер нь бол хөгжим болгон өөр юм гэсэн онцлогтой. А хүмүүс бодохдоо бол үлээв хөгжмөнд хэцүүч гэдэг юм байх гэж ойлгодог. Гэхдээ мэдээж хэцүү талууд бол байгаа. Одоо тэр амьсгаараас эхлээд. А тэр амьсгаа гэж анх нь бид нэр орж ирсэн хүмүүстээ тэгэл заа шүү дээ. За чи ингэж амьсгаагаа авах хэвээр. А удаан үргэлжлүүлэхийн тулд чи ингэж одоо амьсгаа гаргах хэвээр ч гэдэг юм уу тийм ээ. Ингээд заачгаар хүн чинь хүү юм чинь дээр чинь тэгээ яг ном дөрмөр сурахаар яванда рефлекс болоод сурчдаг байхгүй юу. Ер нь тийм нэг хүн сурч чадахгүй хэцүү юм бол байхгүй. Аа. Сургалтын төвийн үйл ажиллагаа одоо үйл ажиллагаа явагдаж байгаа тийм. Тэгэхээр доор гарч байгаа утсанд холбогдоод ер нь бүртгэлээ хийлгэж болох юм байна тийм. Тийм. Ер нь хідээс дэж насны хан. За ерөнхийдөө бол төгөлдөр хуур хийл. Сургалтын хөгжмүүд бол нэг 6 наснаас эхэлж авч байна. За үлээ хөгжмүүд бол онцлогтой. А морин хуур бол бас онцлогтой. Бас тийч нь хөгжмийн зэмсгэн том. За хүүхдийн гар хуруу өрөхгүй. Дууж байгаа энэ бид нар энэ амбжуур гэж ярьж байгаа. Одоо энэ зуутур маань том байх жишээ нэ. Амьсгаа их орно. Одоо санаа ярьдаг тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө үлээр хөгжмөг бол хүн бол нэг хамгийн доот нэг 10 наснаас дээшээга сурч эхэлнэ. Тэгж бид нар эцэст авч байгаа. Ер нь болж байгаа 12 настай хүүхдүүд хамгийн багадаа. Тэгэх ихэнхдээ надад явж байгаа хүмүүс ихэнхдээ насан төрсөн хүмүүс байна. Одоо миний нэг одоо явж байгаа надад нэг хэдэн хүн байгаа тэр нь байна. Ерөнхийдөө бол нэг 30-аас нэг 52 насны, 52-3 насны хооронд залуучууд эмэгтэй эрэгтэй тийм хүмүүс байгаа. Ялангуяа охтууд айгүй их сурж байгаа шүү дээ саксофон. Тийм. Би бол дандаа эрэгтэй хүнийг сонсч байсан юм байна. Энэ үйл ажиллагаа нэг хараад тахад. Гэтэ сүүлийн жилүүдэд нэлээд бас их болж гинөө гэж магадгүй эсвэл би мэддэггүй байсан байх. Өмнө нь саксофон хөгжмийг бол тэр болгоо ингээд үйл ажиллагаа хараад байдаггүй байсан. Энэ жил өмнөх жилээс ихсүүлээд ер нь ал нилээ төлхөө. Тэгээд дээрэс нь маш залуучууд байлаа. Залуучууд тоглодог болсон байлээ. Тэгээд гадны дандаа юм гадны дуунуудыг аяг их оруулж тоглодог болсон. Тэгээд аргагүй л дээ бид нар ч одоо хөгжмөжийн сургууль гэж байсан. Одоо хөгжмөжийн консерваторт тийм үү. Тэнд бол одоо саксофоны үндсэн анги гэж байгаагүй бидний үед. А одоо бол яг одоо бол анги нэгтсэн байна гэж. Тийм. Тэгээд гадуур саксофоны сургалтын төвүүд олонтой байна. Аа. Тэгээд дээр нь одоо мэдээж бидний үеиг бодох юм бол одоо сонсох барих одоо нэгсэндээ сургалтын материалч гэдэг юм уу тэр юм нь одоо хангалттай байна. Аа. Аа хөгжмийн зэмсгүүд нь бол одоо онлайнаар одоо ханас хаан судалж ахвар болсон байна. Тэгээд одоо нэгсэндээ тохироо бүрдэн гэдэг шиг. Үндсэндээ бол хэрвээ цори гэж бодох юм бол хүнд бол одоо ямар ч тийм сар бэхжээлгүүд болчиход байна л да яг энэ цаг үе.
Одоо бас эрэлттэй сар ирж байна л да, 12 сар тэ шинэ жилийн үйл ажиллагаанд та мэдэр захиал хаваад эхэлчихсэн байгаа юм байна. Аа тийм яаж вэ? Аа онцолч бас яруулд шинэ жилийн тоглолтууд дээр ер нь хичнээн ая тоглогддог вэ? Ямар ямар айнууд бас тоглогддог вэ? Монгол гадаад гээд магадгүй тухайн байгууллагууд нь өөрсдөө зүгээр захиал хаваадаг уу? Яадаг вэ? Ер нь бол бид нар нэг юм хөтөлбөр гаргачихдээ програм гаргачихдээ. Яг нь ерөнхийдөө бол нэг тийм нэг шинэ жилийн уур амьсгал арсан хөгжмүүд уран бүтээлүүд ээ. Тэгээ ерөнхийдөө шинэ жилийн арга хэмжээнд чинь одоо ухталтын буюу бас хүмүүс харж ирэхэд ингээд эхлээд юм эхлэх гэж хаад ингээд хөгжим явж идэг шүү дээ. Манай хуучин бол ингээд нэг фонограм нэг хөгж юу пент ч юм уу нэг тийм нэг CD мэдээ тавиад гэдэг үсэн. Одоо бол эсвэлгээрээ заавал амт хөгжим тоглолтдог болсон. Тэгээ нэг хийлийн дүрүүлт ч юм уу. За эсвэл одоо саксофон ч юм уу. За тэр нь бол одоо нэг 30 минуттай хилжилж байгаа. Тий. За ерөнхийдөө бол саксофоноор дамжуулж хүмүүст их мэдчлэл төвшөлдөг болчиход байна. Одоо хамт олондоо за тэгэл хайртай үндэ тийм ээ. Ер нь бол одоо саксофонууд бас нэг бодлын бас хайр дурлалын бас хөгжим шүү дээ. Гэрлэх санал дээр бас аягүй явчихсан шүү. Би тэгжсэн тийм 2-3 ч гэрлэх санал дээр тэр ихэд бүр гадаадын тэр нэг жуулчин бүр надаа хөдөө би явжсэн чинь та саксофон тоглолт юм уу? Би одоо өнөөдөр ихнэртэй ингээд гэрлэх санал тавьсан юм аа гэж байгаа. Тэгээ та биднэрт битэж зориулж саксофон тоглож өгөөч гэж бүрт тоглож исэн. Тэгэхээр ер нь саксофон гэдэг чинь бас миний хөгжим чинь хайр дурлын бас тийм айгүй тийм романтик хөгжим байхгүй юм аа. Тэгээд тэрийгээ сонсоод хүмүүсүүд илүү бас сэтгэл нь хөдлөж айгүй гоё болт гэл юм бэл л. Тагуулж байгаа бидний үртэл уучлаач гэж байна. Тийм шүү дээ. А энэ жил ер нь магадгүй за өнгөрсөн жилийн би ерөөхдөө үйл ажиллагаан дээр яваад байгаа бол тэний ямар ямар хөгжмөд тоглож байгаа гэдэг бас мэдээд байна л та. Энэ жил бас та шинэ хөгжмөд нэмсэн үү? Шинэ аялагчнууд. Аа нэмэлгүй явах те одоо тэгэл одоо ингээд хамгийн сүүлд нэмэгдэж байгаа айлгуу хэд чинь том жагаахын одоо шинэ жилгээ дуу байна. Тэрийг нөө том жагаахын одоо богиносгсон байдлаар хөгжмөд инстрюментал хөгжим зориулж багсгаад гурван охин хамтын дуулдаг. Гурван охин хамтын дуулдаг. За тэр хөгжмийг одоо энэ шинэ жилээр би тоглох гээд бэлдэж байна. За тэгээ том жагаахын юмнуудыг би их тоглох гэж л одоо юу сургууль хийж байна. Том жагаахын одоо нэг сар шиг хол нутаг байна. За бидний үед одоо дуулж өссөн сүнгэрийн гол гэж байна. Тийм за тэгэл зооны мандаа сарын туяагийн дуудын нөө төрс өдр байна. Биднийг л одоо тэгэл бидний тэр нөө дуучдынх нь нэг дуулдгаар биш. Аха бүрэг хөгжмөд. Араа нэг хөгжмийн болгоцсон болгож найруулж тэгж одоо жагаах таад биш сон гэж ойла ярьж. Тэгээ тэр одоо тоглохгүй сургууль хийж байгаа. Ерөнхийдөө бол Монгол дуунуудаа Монгол одоо энэ хуучны буюу орчин үеийн pop rock pop дуунуудыг ерөнхийдөө нэлээ cover-д тоглох гэж бодож байгаа. Ер нь бол тий. Тэрхүү утгаар дандаа гадаад юм. Тэгэл юм болгон дээр очихоор нөгөө л нэг бизнес, нөгөө л нэг мэдлэлс ингээд тоглоод хадж байгаа. Зарим хүмүүсд бол бас гоё байсан ч гэсэн Монгол юм аа сонсъё гэсэн тийм хүсэл их байдаг байхгүй. Тэгээ тэр одоо утгаараа би Монгол юм руу их орж ин да. Ерөнхийдөө саксофоны Монгол cover бол яг энэ хөгжим зориулсан саксофон зориулсан cover-ууд их цөөхөн. Одоо хөгжимчд өөрсдөө тэр фонограмма найруулга хийж тэгээд тэгжид одоо тоглож яах шиг байна. Бас ингээл за энийг cover-лиг гэж мэдээж cover-лчдгүй л ахалтай мэдээж тэгээд тэрийг богиносгох нь хөгжимдөө зориулна тэгээд дахиад нэмж найруулга юм. Тэгээд ингээд бичүүлнэ фонограммыг гаргана гэх ажил айгүй их байгаа учраас бас cover нь илүү бага байдаг ба. Гэтэл маш баярлалаа та олон олон гоё гоё хөгжмүүдийг бас хийхээр ажиллаж байгаа юм. Тийм заавал ер нь ярихгүй болохгүй л дээ. Одоо ерөнхийдөө хөгжимч хүмүүсийг бол жишээ нь одоо нэг ингээд караокед ороод бидний дуулдаг штэ. Ер нь тэр дайныл ойлгоод ах шиг байна. Бас зарим хүмүүс чинь гэтэл бол үндсэндээ бол бидний нэг хөгжмийг одоо жишээ нь за жишээ нь одоо ингээд нэг шинэ жилгээд энэ дуун дээр гээд бодъё л та. Аа. Өөрийнх нь дуудаг хугацааны 6 минут гаруй уртдуу байгаа штэ. Тэний чинь бид нэр арай богиносгоод дээр нь тэгээд хөгжмийн найруулга тэр одоо хөгжмөд зориулчихээр арай өөр найруулга нь өөр болгоод ингэ хийхэд бол бүх хөдөлгөөн дууны найруулга бид нэр өөрсдөө бид нэр хийхгүй. Тэр үнтэй өнөө хийх. За тэгээ студид тэр чинь яг тэр хөгжмөнд бичнэ. Аа. Сайхан ингэж бүгдийг нийлүүлж бичнэ. За тэрүүн дээр бид нэр хэрвээ тэрийнхээ одоо ингэ цаашаа
юу гэдэг энэ тэргээр зацуулт юм бол одоо хоолоогоо бичүүлнэ. За тэгээд нэг жижигхан бас нэг юм зургадл крис маягийн бас хий дөрсчүүлнэ. За ингээд эдгээр чинь ингээд одоо юм болгоны монголчууд мөнгөөр ярддаг гэдэг хамаагүй тэгж ярьж болохгүй ч гэсэн ерөнхийдөө бол алхам тутамдаа юм чинь нэг цохол дэрэг чинь ингээд юм чинь одоо санхүүгийн асуудал яригдчихэд өгөхгүй. А тэгээд эннийхээ дараа нөгөө нөхдөд чи яадаг вэ гэхэд одоо нэг нүгэл ярил л да тийм ээ. Нэг найз нь хурж за чи манай нэг найм дээр дүүг найр байгаа маа. Хөрмөж чи хурж яд нэг тавх хоёрхан дууд олоод өгч. Гэхдээ тэр хоёр дууг чинь хүний ямар хөдөлмөр орж иж одоо гэж гаргадаг билээ гэдэг одоо бид нар бол одоо бас ойлгох цаг одоо болсон болов уу гэж бодоод байгаа юм байна тийм. Ер нь бас харьцангуй гайгүй ойлгодог болчоод байгаа гэж бодоод байгаа тийм. Гэхдээ ойлгодог хүн бас байна байна. Гэхдээ яг ерөнхийдөө бол бас энэ чинь нийгмээд агаад хөгжлөөд байгаа хүмүүс чинь арай өөр болж шүү дээ. Үзэж чадж байгаа юм аа даагаад тийм. Та бас өнөөдөр манад саксофон хөгжмөө авчирсан учраас нэг гоё аялагатай ирсэн байж таараа гэж бодож байна. Манай үзэгчдэд бас өнөөдрийн амралтын өдрийн маш гоё ихлүүлж өгөөч гэж хүсэж байна. Тэгээд нэг гоё аялагуу тоглол. За. Гоё шинэ жилийн. Тий, ерөнхийдөө одоо шинэ жилийн уурын цол орж эхэлж байна. За, тэгэхээр би нэг шинэ нөө жагаах том жагаахын тэр шинэ жил гэдэг дуу байгаа. Кавер тэрийг ерөнхийдөө тоглож эхэлж байгаа, сургалт хийж байгаа. Тэрийгээ ерөнхийдөө бол өнөөдөр өнөөдөр үзэгчтэй зориулаад нэг тавлах хичээя. Тэр баг тэр анхны сонсогчт нь болж байна тий. Тий, анхных. Ер нь хамгийн анхных шүү тий. Энэ юу нэ фонограмм хичэл өчигдөр уржигдэрхэн гарсан байхгүй юу тий. Хөгжмийн найруулга гэсэн үг шүү дээ тий. Тэгээ одоо өнөөдөр энэ дээр ингээл би тоглох гэж байна. Тэгвэл хамтдаа үзэгчтэй гурван хүн хамтлахын дууж одоо биднэрт сэтгэл хонорсон шинэ жил хэмээх гахалт уран бүтээлэг саксофон хөгжмөр сонсцгоё. Минад л айгүй сонирхолтой байна. Тэгээ фонограмм нь найруулагч дээрээс тавиад өгөх хэрэгтэй. За би босч байгаа тоглох уу? Одоо сууж тоглож болно. За босч байгаа тоглож бас арай хүндэтгэлгүй юм уу бас ийм гоё студид орж ирчихэд те. Манай үзэгчдэд өнөөдөр гоё өглөө гэж боддог те. Ер нь бол одоо энэ нэвтрүүлэгт орж байгааг одоо галиндуулаад гэдэг үү? Боломжийг ашиглаад гэдэг үү? Ер нь бол аль нь чамаагүй те. Бүгдээрээ сайхан одоо ингээд оноо сайхан хөхтөрэй, шинэ жилээ сайхан хамгийн гоё баяр одоо шинэ жилийнхаа баяр сайхан тэмдэглээрэй. Гэр бүлээрээ халуун дулаа сайхан аз жаргалтайгаар тэмдэглээрэй гэж ерөө жах надаа энэ хөгжмөө зориулъя. За тэгээ.
За баярлаа. Баяр хүргээ. Баярлаа. Хүн нөгөө өглөө сэрээд хамгийн түрүүнд сонссон аялга тухайн хүний яг өдрийг тодорхойлчтэй байна л да. Тэгээ миний хувьд бол өнөөдөр маш гоё их хэлж дээ. Тэгээд яг шинэ жилийн уур амьсгал оруулсан. Манай үзэгчдээс ийм гайхалтай мэдрэмж өгсөн болоо гэж бодож байна. За ингээд энэ мэдчлэн таны оо хамт олны гэр бүлийн олон гайхалтай өдрлөг төр саксофон хөгжим үнэхээр гоё мэдрэмжийг гоё зүйлийг бас төрүүлж сэтгэл төрүүлж чаддаг ийм гайхалтай хөгжим байна шүү. Өнөөдөр бас миний ойрлогыг хүлээн авч хүлцэрсэн маш их баярлалаа. Ийм гоё шинэ аялгаугаа бид нарт хамгийн их сонсгосон бас маш их баярлалаа. За баярлалаа. Тэгээ та бүхэн гоё нэвтрүүлэгтэй. Одоо энэ өглөө ингээд би ч айгүй сайхан ихтүүллээ. Тэгээ ингээд орон дээр ингээд өөрийнхөө шинэ хөгжмийг тоглоод түгэгээд хүмүүсийг бас ажралтай байгаа байх гэж бод. Өнөөгд сайхан ихтүүлж байгаа найдаж байна. Тэгээ та бүхний ажил үйлс бас сайн сайхныг хүсье. Баярлалаа. Мэддэг дуу хэрнээ бас саксофон хөгжимдэр ингэж саксофон хөгжмөр надад амжилт сонссон чинь цоо шин юм шиг нэ. Мэдээг тийм айгүй гоё мэдрэмжтэй надад сая өглөө. Тэгээ маш их баярлалаа. Тэний уран бүтээлд өндрөөс өндөр амжилттай хүсье. Тэгээд шинэ жил олоо шинэ жилээр таарлах байх байлаа. Тэгээд танд бол гэр бүл наас жаргал хамгийн сайхан өгнөй гэсэн. За баярлалаа. Та бүхэн сайн сайхан гэсэн. Баярлалаа. За. Өнөөдрийн хамтдаа ихлээс үзэж та бүхэндээ маш их баярлалаа. Үзэж та бүхэндээ өнөөдөр саксофонч Томоо буюу Хавг Аргичаг танилцууллаа. Тэгээд бас маш гоё аялахыг бүгдээрээ хамтаа сонслоо. Тэгэхээр өнөөдөр шинэ жил болох гэж бидний хүсэн хүлээдэг хамгийн гоё баяр. Тэгээд өнөөдрийг бидэнд хамт ихлээс нь баярлалаа. Амралтын драйв та сайхан өнгөрүүлээрэ. Та бүхэн маргааш өглөө кофе цай нэвтрүүлгээр ирэх уулзах болно. Баяртай.